50 жилийн түүхтэй нисэх загварын аврах шалгаруулах тэмцээн өнгөрсөн амралтын өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. 5 дугаараа зохион байгуулагдаж байгаа тус тэмцээнд 20 гаруй тамирчид оролцсон байна. Энэ төрлийн спортыг сонирхон хичээллэх хүний тоо жил ирэх тусам өсөж, онцгой өөрөө бүтээх олон улсын тэмцээний уралдаанд бүтээлээрээ оролцох тамирчид нэмэгцээр байгааг зохион байгуулагчид нь онцолж байна юм. Монголын хувьд 1965 оноос нисэх загварын спорт хөгжиж эхэлсэн түүхтэй. Тухайн үед Монголын пионер сурагчдын ордонд нисэх загварын дугуйлан хичээллэж 1970 оноос эхлэн олон улсын тэмцээнд оролцож 1977 онд нисэх загварын зарим төрлөөр улс хотын чанартай тэмцээн зохион байгуулагдаж эхэлсэн байна. Бяцхан нисэх хүчин буюу инженерийн спорт хийддэг нисэх загварын спорт нь дотроо F1 буюу чөлөөт нислэг, F2 буюу жолоодлогт, F3 буюу радио удирдлагт гэсэн 3 үндсэн төрөлд ангилагддаг байна. За нисэх загварын спортоор багасаа хичээлж ирсэн хүмүүс одоо энэ спортыг хөгжүүлэхийн төлөө гар бие оролцож хүүхэд залуусыг нисэх загварын спортод дур сонирхолтой болох зорилго тавин ажиллаж байна. За энэ тэмцээн маань бол Sky Masters клуб Senior Touch компани гэвэлдэр болж байгаа. 5 дугаараа зохиогдж байгаа тэмцээн байгаа. Тэгээд тэмцээний ер нь бол нисэх загвар дотор олон төрөл байдаг. Тэгээд нисэх загвар бол энэ төрөл нь болохоор зэрэг радио удирдлагтай RC комбат буюу уран нислэг гэсэн 2 төрөл болж байгаа. За тэмцээнд маань бол нийтдээ бол 20 тамирчин орж байгаа. Ер нь бол энэ жилийн онцлог нь бол цагаар сайхан байна. Тэгээд харьцангуй материал баг сайн болсон. Тамирчдын нислэг ур чадвар бол нэгэн сайн болсон. Харагдчихна. Ер нь олон удаа олсож байна дөө. Тэг. Олон жилийн өмнөөс энэ нисэх спортыг сонирхож оролцсон. 1970 оноос оролцож байгаа. Гэхдээ зэрэг одоо хэд их тэмцээ одоо тоо алдаа биз дээ бодвол тий. За энэ тэмцээний онцлог бол араад удирдлагт нисэх загварын тэмцээн байгаа. Энийг бол одоо тамирчин онгоц алсаас араад удирдлагаар удирддаг ийм онцлогтой тэмцээн. 1980 онд нисэх загварын спортын тэмцээний дүрм цол зэргийн нэгдсэн ангиллыг батлснаар Монголын спортын төрөлд албан ёсоор орсон түүхтэй. Нисэх загварын спорт нэг үе зогсон байдалд орсон ч одоо эргэн сэргэж байгааг зохион байгуулагчид нь онцолж байна юм.